Иргэдэд төрийн үйлчилгээг түргэн шуурхай чирэгдэлгүй өргөх зорилгоор Сонгон хайрхан дүүргийн 43 хороонд хурдан төрийн үйлчилгээний цэгийг байршууллаа. Та өөрийн ийм Монголиад бүртгэлтэй утасныхан дугаараас 13 тэгтэг 92 дугаар руу баталгаажуулах кодыг илгээснээр 43 байгууллагын 453 үйлчилгээнээс сонгон үйлчлүүлэх боломжтой юм. Тухайлбал нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн талаарх тодорхойлолт, автоэврийн хэрэгслийн торгуулийн мэдээлэл, эрүүл мэндийн даатгалын төлөл шалгах, жолоочийн лавлгаа мэдээлэл, шинжилгээний хариу авах, жолоодох эрхийн оноо, зээлийн мэдээллийн лавлгаа, үл хөдлөх эд хөрөнгөтэй эсэг лавлгаа, хуулийн этгээд, улсын бүртгэл бүртгэлтэй эсэг лавлгаа, иргэний үнэлэхийн лавлгаа, иргэний оршин суугаа газрын хаягийн бүртгэлийн лавлгаа, иргэний үнэлэх дахин авах гих мэт үйлчилгээнүүдийг авах боломжтой. Иймд иргэд та бүхэн хорооныхан хурдан төрийн үйлчилгээний цэгийг сонгон үйлчлүүлж өөрийн алтан цагаа хэмнээрэй.